Хэн нь цус сорогч вэ? Энд харагдаж байгаа таван хүний нэг нь vampire. Эхний эмэгтэй юу, хоёр дахь залуу юу, гурав дахь хүү юу, дөрөв дахь өвөө юу, тав дахь эмэгтэй юу? Энэхүү таавар нь сонирхолтой бөгөөд нарийн түүхтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувийн л зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол эхний эмэгтэй. Бидний харж байгаачлан тэр толинд харагдахгүй байна. Тэгэхээр тэр бол цус сорогч. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Энэ улсын охид хүүгүүд 16 нас хүрмэгц тэдний утсанд засгийн газраас хэнтэй гэрлэх тухай мэдэгдэл ирдэг. Хэн нэгний нэрийг бичээд л шууд тэр хүнийг алах боломжтой тэмдэглэлийн дэвтэр танд байсан бол та хэний нэрийг бичих байсан бэ? Манай гол дүрийн залуу бол Ягами Лайт. Дийлэнх анимын гол дүрүүд ихэвчлэн ангидаа энэ суудалд суудаг.